За тэрийн өнцөөлийн баталгаа болсон. За өнцөөлийн цэцгийн одоо хараат бас байдлыг нэмэгдүүлэх. За цэцэд маргаан хянаж гэрлэх одоо шудраг үйл ажиллагааг зарчмын үед дэмжих. Энэ одоо хуулийн зүйл бол дэмжиж байна. За тэгтээ нэг бас асуулт байна. За бид нар бол энэ өнцөөлийн шүүх гэдэг бол яг хүний үнцэрх юм маргааныг одоо авч хилцдэг. За төрийн өндөр албан тушаалтнууд, төрийн байгууллагууд яг өнцөөл зөрчсөн үйл ажиллагааг хянан шийдвэрлэх байгууллага. За тийм учраас ер нь одоо шүүхтэд тавьдаг бас тодорхой одоо сахилгын болон бусад одоо ёс зүйн хариуцлагыг энэ өнцөөлийн цэцэд тавьмаар байна. За бидний шүүхийн тухай хуулийг одоо батлахта шүүхийн одоо сахилгын хорог тийм бас өндөр төвшөнд одоо хорооны гүйцэтгэх үйл ажиллагаа за шүүгчийн одоо тухайн асуудлыг шийдэх үе одоо санаатай одоо үйл төв бусад эс үйл төв одоо ялган зааглаж шүүгчд сахилгын хариуцлагыг нэлээд бас тодорхой болгож өгсөн байдаг. За гэтэл яг манай энэ үнцүүлийн цэцгийн хуулийн төсөл дээр үнцүүлийн цэцгийн гишүүний хараат бус байдлыг бол хангасан. За цалин хангамж болон одоо бусад иргэцэн одоо хараат бус байдлыг нэлээд сайн одоо зааж өгсөн байна. Эдийн засгийн болон одоо улс төрийн нөлөөлөөс ажиллах харин яг үнцүүлийн цэцгийн гишүүний тодорхой одоо үйлдэл эсвэлтгүү за эсвэл одоо сахилгын зөрчил дээр ямар нэгэн одоо юм санкц гэдэг юм уу шийтгэл ногдуулах заалт ер нь байна уугүй юу? За энэ Венецийн комисс шилбэл одоо Европын нэлээд олон улсын одоо үнцүүлийн шүүхэд өгсөн зөвлөмжтөө тодорхой одоо сахилгын зөрчлүүд дээр одоо хуульчлахын зүйтэй гэдэг юм салж ирсэн байдаг. Жишээлбэл энэ Армени одоо үнцүүлийн шүүхийн хуулинд өгөхдөө үнцүүлийн шүүхийн гишүүдийн одоо сахилгын зөрчил түүн дотор одоо томоохон зөрчлүүдэд гаргасан тохиолдолд хүлээлэх хариуцлагыг одоо зааж хүн зүйтэй гэдэг ийм зөвлөмж өгсөн байдаг. За тэгэхээр манай яг үнцөлийн цэцгийн гишүүдэд юм сахилгын зөрчил алдаан дээр ер нь хариулах байх уу? За бид нар бол бүгд мэдж байгаа өмнөх одоо үнцөлийн цэцгийн бүрэлдэхүүндх замун одоо байгаа бүрэлдэхүүндх зарим одоо гишүүд хүртэл цэцүүн болон одоо тодорхой алдаа зөрчлүүд гаргаж байсан. Алдаа нь одоо тавьж чөлөөлж байгаагүй. Тэгэхээр хэрэгцээ одоо бид нар үнцөлийн цэцгийн одоо шүүхийг илүү одоо өндөр төвшөнд авч үзэж хараад бас байдлыг одоо нэмэгдүүлж байгаа тохиолдол мөн адилхан сахилгын зөрчил сахилгын одоо болон ёс зүйн алдаан дээр бас хариулах тооцох нь зүйтэй болов гэдгийг асуумаар байна. За хоёрдугаар асуулт нь за энэ үнцөлийн 65-2 дээр одоо үнцөлийн цэцгийн гишүүн бол хууль зүйн улс төрийн өндөр мөршилтэй Монгол улсын 40 нас хүрсэн иргэн байна гэдэг залт байгаа. За энэ цэцгийн одоо хуулийн дээр болохоор хууль зүйн дэд босролтой хууль зүйн улс төрийн өндөр мөршилтэй иргэн гэж нэр оруулж ирсэн байгаа юм. Тэр нь үнцөлд авсан ийм одоо заалт оруулах нь ер нь зохистой мөгүй юу? За Европын албаа, за олон улсын одоо хүний эрхийн шүүхүүд, за Венецийн комиссийн зөвлөмжүүд дээр бас тодорхой одоо зөвлөмж байдгаа. За ер нь одоо энэ үнцөлийн шүүгчдийг ажил мэргэжлийн хувьд хит одоо наривчлаг мэрэгшүүл зааж байгаа нь нийгмийн нэг олон талт асуудлыг одоо шийдэхдээ бас учир дутагдaltaй гэсэн ийм зөвлөмж өгсөн байдаг. За жишээлбэл одоо энэ үнцөлийн цэц маань яг хүний үнцэн эрхийн маргааны шийдэл гол байгуулга болж байгаа хувьд хүний эрхийн одоо өргөн хүрээтэй асуудлыг төлөөлж энэ асуудлаар одоо мэрэгсэн байхыг шаарднаа. За тэгэхээр энэ даяаршлын нөхцөл бид нар их олон одоо шинэ асуудлуудыг хүний эрхийн талбар дээр гарч ирэх нь ойлгомжтой. За үйлс бодлоо илэрхийлэх, цаа цуглаан хийх, иргэний сурч босрох ирэх. За тэр дотроо одоо нөгөө босрал ашиг нь буюу ашиг байх уугүй юу? За хувийн сургууль За эхлээ хариу авчих уу тэгээд тодруулчихгүй. За эхлээ хариулт авч тэгээд нэмэлт 1 минутаа тодруулчих. За хэн мөн хөргөлгч хариулах уу? За хууль санаачлагч. За баярлалаа. Мөнхцөгч асуултанд хариулъя. Энэ цэцгийн гишүүний хариуцлага гэдэг асуудалд энэ хуулийн төсөлд их анхаарал хандуулсан. Энэ ер нь шүүмжил дагуулж байгаа асуудал мөн үгүй л мөн бүтэн бүлэг байгаа. Дөрөвөр бүлэг. Цэцгийн гишүүний хариуцлага. За энд үндсэндээ Монгол улсын шүүхийн шүүгч нарт тавигдж байгаа шаардлагууд бол бүрэн тусгаж байгаа гэж бид нар ойлгож байна. Шүүхийн хуулинд бид нар шүүгч нарт хийхийг хориглосон маш олон зүйлийг тусгасан байхгүй юу? Тэгэд энэ өөрө хитрхийн наривчлаа тусгачих нь бас их зохицуулт талдаа буруу юм байна гэдэг бас амдрал харуулдаг. Ерөнхий альч нөхцөл тааруулад хэрэгжилж болохоор тухайн нөхцөл байдал тааруулж
ашиглаж болохоор ийм зохицуултууд нь илүү зүв байгаа маа. За энэ 4-р бүлгийн 19-р зүйл дээр цэцэн гишүүний баримтлах зарчим хүлээх үүрэг хориглох хязгаарлах зүйл гэдэг нийт 3 заалттай дотор нь 8 задарсан ийм том зохицуулт байгаа. За гишүүн цэцэн гишүүний хариуцлагын хувьд бол одоо хүчин төгөл төр үйлчилж байгаа хувьд үндсэн санаа нь ийм байхгүй юу? Гэмт хэрэг үйлдэл хариуцлага хүлээнэ гэж байгаа. Гэмт хэрэг үйлдэл. А энэ нь бол бид нар үндсэн хуультай нийцүүлээд хууль зөрчүүл гэж байгаа. Хууль зөрчүүл. Бүхэл төрлийн хууль зөрчүүл эгүүлэн татах болцоотой болж байгаа. Өөрөөр хэл энэ чинь зөвхөн эрүүгийн хууль зөрчихгүй нь шүү дээ. Төрийн албаны тухай хууль одоо тэр сахилгар ёс журмыг зохицуулж байгаа хууль тогтоомжуудыг зөрчүүл цэцэн гишүүнийг эгүүлэн татах болцоо нэмэгдэж байгаа. 3 дугаарта одоо хүч төгөл төр үйлчилж байгаа хууланд цэцэн гишүүнийг бүрийн эрхийн төдгөл зүүлэх цэцэн гишүүнийг эгүүлэн татах асуудал ерөөсө процесслогддаг байхгүй. Хин асуудал оруулах, хэдэн хоногийн дотор оруулах, хэдэн хоногийн дотор шийдэх юм. Ингэж шийдвэл хаашаа очих вэ? Дараа нь ямар дарааллаар асуудал шийдэгдэх гэж процесслогддаг байсныг одоо нарийн процесслж өгч байгаа. 20 дугаар зүйл, төслийн 20 дугаар зүйл дээр улсын гишүүний бүрийн эрхийг төдгөл зүүлэх гэдэгээр улсын их хурлын гишүүдтэй адилхан ерөнхий прокурор цэцэн гишүүний бүрийн эрхийг төдгөл зүүлэх шаардлага үүслээ. Заавал бүрийн эрхийн төдгөл зүүлжээж энэ хүний одоо гэмт хэрэг үйлцэн эсхийг шалгах шаардлагатай болгоод асуудлыг цэцэн нийт гишүүдийн хуралдаанд оруулна, 3-2-оор шийдвэрлэнэ. За эгүүлэн татах асуудал ерөөсөө зохицуулагддаг байсан. Үндсэн хуулинд бол маш тодорхой заалттай л да. Үндсэн хуулийн цэцэн дарга гишүүн хууль зөрчвөл улсын их хурал эгүүлэн татна. Гэхдээ цэцэн шийдвэрийг үндэслэнэ. А мөн анх томилсон байгууллагын саналыг авна гэж байгаа байхгүй. Энэ хоёр зохицуулт бид нар 21-р зүйл дээр нэлээд дэлгэрэнгүй тусгаж өгсөн. Энэ асуудал оруулахын хэдэн хоногийн дотор оруулахын хэдэн хоногийн дотор хариу өгөх юм. Хариу өгөөгүй бол яах юм? Цэц яаж шийдэх юм? Улсын их хурал яаж шийдэх юм гэдээ энэ дэлгэрэнгүй орсон. За, нэмж хариулъя. Мөх хориглогш. Хоёр дахь асуултанд хариулахад энэ үндсэн хуулийн 65 дугаар зүйл дээр бол үндсэн хуулийн цэцэн гишүүнээр хууль зүйн улс төрийн өндөр мэрэгшилтэй гэж үг байгаа юм. Мэрэгшилтэй. Монгол улсын 40 нас хүрсэн иргэн байна гэж. Энэ дээр бол бид нар хууль зүйн дэд боловсралтой гэж ганцхан үг нэмж байгаа. Ганцхан санаа нэмж байгаа. Хууль зүйн дэд боловсралтой гэж. Энэ бол үндсэн хуулиас давсан заалт гэж бид нар ойлгохгүй. Үндсэн хуулиас дутуу заалт бол бид нар оруулж болохгүй. Тавьж байгаа шаардлагаас нь дутааж болохгүй. А үндсэн хууль дээр тавьж байгаа шаардлага бол энэ хамгийн наацхийн шаардлага гэж бид нар ойлгож байгаа. Тэгээд амьдрал урагшлаад энэ цэцийн үйл ажиллагаа өөрчлөгдөөд одоо бол цэц төрийн институцуд хоорондын асуудал хууль үндсэн хууль зөрчсөн үү гэдэг асуудал хилцгээсээ илүүтэй үйл ажиллагааных нь 90 гаруй хувь нь үндсэн эрхийн маргаан буюу шүүхийн асуудал. Тухайн хүний өөрийнх нь аж амжиргаа одоо эрхтэй холбоотой маргааныг шийдвэрлэдэг болох гэж байгаа учраас энэ гарцаагүй наад захын хууль зүйн боловсрал хэрэгтэй юма гэж үзэж байгаа. Гэхдээ хууль зүйн боловсралтай гэдэг чинь заавал хууль гэсэн үг биш шүү дээ. Хууль зүйн боловсралтай мөртлөө өөр ажил хийж иж болно. Манай их хурл дотор бол шин хууль зүйн боловсралтай гэхдээ эрх зүйчийн хууль ажил хийдгүү бид нар одоо улс төрийн ажил хийгээд явж байгаа маш олон хүн байгаа. Тэрнтэй адилхан нийгэмд олон хүн байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг бол хязгаарласан гэсэн үг биш. А хүний эрхийг хүний үндсэн хуур олгоцсон эрхийг хангах асуудлаар тэр тусмаа олон шатны шийдвэрүүдийг үндсэн эрх зөрчсөн эсэх асуудлыг цэц хилцдэг болох гэж байгаа энэ үед гарцаагүй хууль зүйн боловсрал бол наацхийн шаардлага юм аа л гэж үзэж байгаа. Тэр шил өөр мэрэгчлүүдийг бол одоо бид нар доош нь хийсэн байхгүй. А мэдээж хууль зүйн өндөр мэрэгшил бол шаардлагатна. Цэц бол ердийн шүүх биш. Энэ бол одоо үндсэн хуулийн шүүх гэдэг онцлог нь бол бид нар ойлгож энэ зохицуултыг оруулж. За одоо Бадарчин жаргалмаа гэж асуултаа сонь.